Яг уу, guys. YouTube дээр тавих нөгөө нэг бичлэгээ хийгээд дуусчаад. Тэгээд энэ хэсэг амар гоё гэж бас манайхаа. Одоо энэ клик гарцгаая бүгдээрээ. Тараа. Маш өглөө ирж явна. Нөхөр дээр очино. Тэгээд тэнцэн очихороо бас гоё гоё тийм happy бичлэгнүүдтэй уулзна та бүхэндээ. Өөрийнхөө өрөөний төгс байрлалыг би одоо бол яг уу яг явах өдрөө олчвол яг уу эндээс юмнууд бүгднгийн янзлаад хоослоо тавьчлаа. Энэ дээрээ би буцаж ирээд хэрэглэх учраас ингээд үлдээчихэж байгаа. Жохон тийм муухай мэдрэмж төрөөд надад сая. Доошоогоо бас дахиад зөндөө шаттай. Тэгээ амар хүнд хоёр цүнх миний бараг бүх амьдралын юмнууд явж байгаа. Тэгээд ингээд байж хахад тэр их чимээнүүд нь сэрээд ингээд надаа юм юм нүргэлцээд өгчихгүй гэж би жоохон гомдол төрсөн сая. Тэгээ дээрэс нь би энэ олон шатнуудыг маш их үзэн ядлаа сая бол. Аа, бүр тэгээ доторх юмнууд нь багтахгүй дахиад юм том торон дотор хийлээ. Одоо дахиад надаас ачааны мөнгө авах автаас. Нэмч нэг ачааны мөнгө аваад идэг. Тэгэх хахал гэж би бодож байна да. Яа, дээгүүрх юм амар халуун санагдчих шít. Баяртай миний гоё гэр минь. Автобус нь тавьж суулаа. Автобусаа үлээгээ зөксөж байна. Аа, энэ цүнх мөн сая бүр унаад тэгээ дотор нь нөгөө нэг тав байсан болохоор бүр айлаа шít. Тэг үдсэн ашгүй гайгүй байна. Энэ цүнхээ одоо автобус руугаа яаж өнөөл гэж бодож байна. Нэгэн бодлын турк хүмүүс амар тусархаг юм аа. Сая би эндээс ингээ юмаа юусоо даахгүй байхгүй, бүр яалтчгүй хэдрийг бүтэн даахгүй юм. Гэсэн тэнд ингээд явж байгаа тэр нэг залуу байгаа зү. Тэр залуу бас надтай адилхан энэ шиг явах гэж байгаа байхгүй юу? Тэсэн сая өргөж болгож чи нэг бүр өвөө сая бүр миний энэ зүгийг өргөж болгож өглөө шүү дээ. Өмнөх тэр нэг хоёр имээ миний зүхийг өргөж бүр өргөөд явдtiin, бүр амар амар хүнд зүг байхад чаа. Тэгээ бүр хороо нөгөө нэг хойшоо нурууд чи өвдчихгүй юу гэд, гайгүй юу гэдгс, зүгээрээ зүгээрээ гэд тэр явсан сая бүр. Бүр би ийм ингээд болонгууд ингээ уйлж гадах аим яаж хахад аим emotional яагаад нөө өнөөдөр би чинь яац юм болоо. Жохон emo яагаад байна яах вэ? Яа. Яах вэ? Би ийм зангаа яг яах вэ? Би өөрөөсөө маш их хүн харамлдаг хүн байхгүй юу? Би өөрөөсөө ер нь харамлдаг. Тэг яагаад би ийм хүн цүнхтэй байж аж зүгээр такси дуудаад явчихна нэстээ автобустаж мавтобустаад ёо. Би ганцаараа битгэл хоёр хүн энийг баг дийлэхэргүй хатчихаа. Амар мөнгө хэмнэж байгаа шүү дээ би хөөе. Мөнгө хэмнэж байгаа царай нэг нэг. Одоо ингэж эргээд уг нь орох гээд байна. Гэтэ миний гар үнэндээ цуцаад байна л та. Хоёр автобус дамжаад явж байгаа. Би энийг юм эзэр хийж амар санаа уг нь такси чинь өөрөө доллар моллор авдаг байхгүй юу? Яах вэ? Ийм үедээ таксидэж болно шүү дээ, тийм үстэй. Guys, I wanna show you something. Анжаарч байна. Яг ийм байдаг байхгүй. Та Туркид ирэх юм бол яг юм. Ийм гоё ногоон байж байгаа. Одоо ер нь энэ нуглыг даваал шууд өвөл бол. Хэм шиг юм гарч байгаа юм шиг. Анкарад ирлээ. Бүкс бандтлаа суулаа. Маань хэрэг хартаа.